Ээжээ, энэ хүн яагаад ийм халуун байхад ийм хэцүү ажил хийж байгаа юм бэ? Энэ хүн бидний төлөө л энэ газар ажиллаж байгаа юм шүү дээ. Яагаад бидний төлөө гэж? Учир нь энэ хүний ачаар бид халуун дулаан байранда тох тухтай амьдардаг юм шүү дээ. Ганц энэ хүн ч биш, зөндөө олон хүний ачаар бид тог цахилгаан хэрэглэж, бас эрүүл хүнс ногоо идэж, чи орой болгон дуртай сүгэ ууж, дулаахан байранд хал уусанд ордог юм шүү дээ. Хөөх, тийм гэж үү? Яг л Супермен шиг юм аа. Тийм ээ минийхөө. Ийм болохоор энэ хүмүүсийн хөдөлмөрийг хүндэлж, талархаж байх хэрэгтэй. Би тэгвэл Супермен болно. Баярлалаа хаа.